Би хичээлээс хараад тэгээд найзындаа ирсэн. Тийм. Энд чи юм байхгүй тийм чи одоо чи. Тийм, найзындаа ирсэн. Ямар хоол исэн? Оо. Энэ Юу асан ш. Амар буурч ирсэн ш. ямар ямар хэлээр кофе тийм. Энэ хавьд баялаа та буурцтай. Юу. Арай яагаад? Арай юу. Чи уйлаа. Чи юм уу? Чи баяасан pick me up, pick me, pick me, pick me up. Андан заяа юуны ашигладаг гэж бодож байна? Юуны? Юу? Godstone. Чи юу вэ? Яг юу гястан дээр юунд нь ашигласан? Би ингээ багад ахт би Godstone-да уусан бохгүй юу? Тэгс чи заяа миний нуруу хөтлөө захтаад миний ингээ бах юм гараад тэгээд ээж аав хоёр эмгэлт үзүүлсэн чи аа танаа охин чи аа га га Godstone-дагийн ашигтай юм байна. Ман түрүүгүй ашигласан юм биш. Чи тэг цаашаа очиж Энэ нэг жимсний нь юу вэ? Наад чинь жимс биш ээ, нөгөө наад чинь цэвэр ус болоод тий. А бохор ус эйгөө. Тий. Одоо худгаас авсан ус байдаг та. Тий. Тэднийг цэвэршүүлээд яач. Шууд худгаас авсан усыг халуун бүлийн гэхгүй хүүтэн халуун ч биш шууд хийчих. Чи бүгдийг нь уу? Тэгээ. Чи хэдэн дагагчтай юм? Би юу? YouTube дээр. А YouTube дээр юу? Нэг нь дагагчтай. Би юм бол муухай. Нэг хүүхэд нь би сайн мэдэхгүй. Чи өөрөө дагчтай өөрөө өөрөө. Би жанд. Яа. Утгатай гэж юм. Копины холбоо нь бас яач вэ? Йоо, хэдэн хоног би өст амар зовлоо ш. Нөгөө порлон аяугаад порлон байдаг та. За. Тэр байхгүй би хумсаа зулгарч лугаагаад. Ее. Йоо, яг үхэх чинь ш. Тэгээ ээж хурдан ямаа авалтаа гээл өчигдөр авлаа ш. Өчигдөр би гэртээ ирэхгүй 8 цаг болсон ш. Хичээлээ тараад ээж танд гадуур яваад. Чи тэгээ гэрэн талаараа мань нутхыг. Шөнийн 12-т ирээд хийсэн. Аа. Гэтэ яах вэ? Өнгөрлөө хийжсэн. Гэтэ надад нэг жоохон сони юм байсан ш. Юу гэж. Одоо ингээд яасан штэ одоо мат дээр баахан урж хөгснөө яагаад байсан штэ. Нэг гэтэ тэр амар ийзэн байсан ш. Аха. Зүгээр нэмж гасаал үржил үрчин үржил. Дан доогуур бодох шаардлагагүй зүгээр хийгээл. Йоо, тэр 5 дугаар дасгал нь бүр амар ийзээс те. Аха. Би зүгээр ингээ харангуйтай өө ямар их юм бэ, би болчихоо гэсэн чи ээж харсан чи өө миний охин наад чи зүгээр энэ тэгээ үржүүлээ болоо гэж Тийм. ёо бүр маш ийзээ. Гэтэ тэр үрчин амар амархан байсан. Зүгээр тгий Yes. хажууд нь тавиал болоо. Эдэн нэг аас шатхаалаа л тэгээд тэгнүүдээ бүгднийг шууд тэг гэж тавиал. Манай дүүхэн үрчил Танах айгүй байсан. хаа үе үе гэд нэртэй кофег хэрэглэдэг юм уу? Үе үе чи Ээж ээж аваа яа. Гэтэ манай аав байхгүй. Яс. Сүхбат. Шалаа. Өн манай энэ аль мэдхүү. алим уу? Алим багш. Уул манай над байсан бохгүй юу? Тэгсэн чи манай дүү бүгдийг уул нь 5 банан авсан. Тэгсэн чи дүү ээж бид хоёр нэг идэв. Манай дүү гурыг идсэн. Хөөе, манай дүү займ яхтаа ш. О, би нэрээ та хэдэд найзаагаа танилцуулах юм байна. Манай найз маань Буян гээгээ гэдэг. Хөөрхөн ангийнхаа хамгийн эмэгтэй охины амар зодоон ч охин. Үнэ хэлнэ. Бас амар үлэн гэхүү амар Өдөд байгаа. амар юм идэх дуртай, чихэр идэх дуртай. Өө. Би чихэр идсэн алим дуртай. Нэр би чихэр иддэг тэгэж амир иддэг. Гэхдээ сургууль дээр бол өлсөө идэдэг. Яг кофегаа асгах. Би энийг хандах уу? Ингээд авчил өөр талтай л юм. Өө энийг угаас юм уу? Би угаач. Угаачаа. Хизээ хаан. Хэдэн сар? Авахаас өмнө. Аа. Авахаас өмнө манай чи бүгдийг угаачдаг байхгүй юу? Би аим гасгүй шаншааш. Энэ чинь застаа. Оо ээ. Оо юу илээ? Юу илээ? Юу илээ? 90 давтай амар л. Та бурхан болох уу? Юу болох уу? Чөтгөр гэж хуцаатай. Чөтгөр бол. Аа. За одоо гайг болчихлоо. Арай муу. Аа за. Бэл. Хатаа. Хойлогч юм. Ингээс гусаад ингээс гэрэл. Аа. Тэвтэй заяа хамгийн инээдтэй гоё юм ярих байгаа. Одоо амар жоохон байхдаа амар ичмээр амар хөвгөлтэй амар инээдтэй юмнуудаа ярина. Тэр ингээд яаж аваад энэ дээр ингээд сууж агаад гоё юм яа заяа. За. За амар амар одоо бодохоор амар инээдтэй юм заяа. За би эхлэх үү? Би За. би чи цагаач гэж мэдхүү? Ха? Цагаач. Мэдгүй. Цагаач гээд нэг тосгон шиг юм байдаг аахгүй юу? Яг Minecraft-ийн village шиг тэр нэг би ингээд ер нь бол багаас өссөн. Тэгээд энэ ер нь бол янз манзын тийм цэцэрлэг мэцэрлэг гэдэг юм байхгүй. Тэр цаана бас хоёр хэдэн метрийн цаана бас нэг түүгээд аймаг гэдэг аахгүй юу? Тэрэн дээр нь би өвөө эмээгийн яадаг үсэ цэцэрлэг сурдаг үсэ хамгийн ичмээр нь юу гэж ингээл одоо тэр үед чинь бид нар ингээд жоохон байдаг байсан шүү дээ. Намын яаж байсан шүү дээ. Чи яг 3 настай хат тийшээ уйлж байсан. Тэгэл тэгэхэд манай эмээ амар шүн зөө. Ингээл яг ээжийг байхад заяа амар гоё намын миний охин шүү дээ мөнтэй шүү дээ гэл тэрээр шууд ээжийг онгууд мэ хутан хог юм уу шороогоо шүүр том бас өгдөө энэ чигээл амар муугаар тэгээ би ингээд айснаас болоод жоохон өмдөндөө тусаадсан байхгүй юу. Тэгсэн чи эмээ шавар нэг бохир ус арганы ус өгсөн үү энүүгээр угаач хийгээд идэв. Тэгээ би амар муухай ерөөс гизэн. Тэгэл одоо ер нь бол тэр дурсан жоо бодохоор жоохон эвгүй санагдтыг. Тэгэл яг цэцэрлэгээ дуусаад яг нэгдүгээр ангид орох гээд тэгэл амралтын Гэтэ бас би яг бүтэн цэцэрлэг сурч амжаагүй зэ. Яагаад гэвэл ингээд яг намайг бэж яхад юу лээ нэг вирус гарсан байсан байхгүй. Тэрэн дээр нь яагаад би ингээд жинхэнэ ер нь бол миний төрсэн газар чи юу байхгүй. Юу яа? Мөн л тодорхой шүү. Аав руу залгаж байгаа юм аа. Тэгсэн. Тэгээд яаж вэ? Өө энэ манайхаа энэ манай аавын утас биш шүү. Зүгээр чатаар манай аавын утас руу холбогдсон, фэйсбүүкээр миний ах руу холбогдсон юмсан уу. За яа. Тэгэл яг хотод орж Хаалга тогссон. нөгөө хаалга тэгшээгүй. Юм бэ?